Дуусчаад нэг Mongolian streamer clip шалгах юм шүү. Тийм миний бичлэг хийдэг юм байлээ. Сорим байна үлээ. Би гомдсон байгаа байна. Би одоо хожаа streamer байл та байна. No, I'm хожаа мэн. Миний нэгч бичлэг байхгүй л шүү байна. Mongolian streamer clips гэснэ. Нэг миний нэг гिच clip байхгүй. Би бүр хожаа streamer шатс. Хаяа. Монголиан гэснэ ялгаж харцаа шаа баста. Юу л өөрөө хятад гэдгийг үнэн мэдэрсэн шүү дээ. Миний клип нэг ч байдгүй юм билээ. Хаяа. Би бүр чинь бүр орой жоон хүн шүү. Шүүх.